Сэдэнг аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2 дугаар багийн 16-гийн 2 дугаар төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Далхагийн Батбаяр. Сэдэнг аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2 дугаар багийн 16-гийн 2 дугаар төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Номингийн Зоргоо. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Оргих 1-р багийн 16-гийн 1-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Сэрэн Самбуугийн Мянганлан. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2-р багийн 16-гийн 2-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Мөлтөөний Оюун. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Оргих 1-р багийн 16-гийн 1-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Цэвлэгийн Төгс болд. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2-р багийн 16-гийн 2-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Чойсрогийн Гам болд. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3-р багийн 16-гийн 3-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Дашаагийн Цэндаюш. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3-р багийн 16-гийн 3-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Чултагийн Шинбэлэг. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3-р багийн 16-гийн 3-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Лавгагийн Гиндэн Сүрэн. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3-р багийн 16-гийн 3-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Ойдов Жамцын Батмөх. Сэлэнг аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3-р багийн 16-гийн 3-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Дамгын Сүрэнгийн Отгон Тунгалаг. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2-р багийн 16-гийн 2-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Лувсан Навааны Амбаяр. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2-р багийн 16-гийн 2-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Тогоодойн Амар Санаа. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2-р багийн 16-гийн 2-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Бат Төмрийн Сэлэн Сайхан. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2-р багийн 16-гийн 2-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Галсан Жамцын Батхуйг. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Оргих 1-р багийн 16-гийн 1-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Шагдар Сүрэнгийн Даваа Дамдан. Сэлэнг аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Оргих 1-р багийн 16-гийн 1-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Жамсрангийн Арслан. Сэлэнг аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Оргих 1-р багийн 16-гийн 1-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Мэдрэгийн Мягмар Сүрэн. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2-р багийн 16-гийн 2-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Балганы Эрдэнэбат. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3-р багийн 16-гийн 3-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Дамчаагийн Буян Жаргал. Сэлэнг аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3-р багийн 16-гийн 3-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Батсүхийн Ганзэрэг. Сэлэнг аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Оргих 1-р багийн 16-гийн 1-р төрөлд ардчилсан намаас нэр дэвшигч Хуваагийн Нацаг.
Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3 дугаар багийн 16-гийн 3 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Ганбатын ганц эзэг. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2 дугаар багийн 16-гийн 2 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Эрдэн Чимгийн энх тайван. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Хуурч 2 дугаар багийн 16-гийн 2 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Төмөр Баатрын отгон сүрэн. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3 дугаар багийн 16-гийн 3 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Сандгийн Амар Жаргал. Сэлэн аймгийн Цагаан Уур сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Тэрэг 3 дугаар багийн 16-гийн 3 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Сүрэнгийн Мэнд болд. Сэлэн сайхан нутгаан сэтгэл гарган хөгжүүлэх шийдлийн багийг дэмжиж сандан өгцгөөе.